Сонсогчдын үзэгчдийн хоороо амгалан айлтгын Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үе үзэл бодол ярилцлагын шууд нэвтрүүлгээ эхэлж байна. Дэлхий өнөөдөр офшор дансаар амьсгалж байна. Монголчууд угаасаа ийм сенсацтай, дуйлантай юмд сонирхолтой. Тэр дунд нь Монголын нэлээд олон хүний нэр хавчуулагдсан байгаа. Зарим нэг мэдээ баримтуулж гарсан болохоор бүгд тийшээ хуйларч байна. Яг энэ үед надад ямар бодол төрсөн бэ гэвэл бид нар дэлхийн хаа нэгтээ байдаг офшор дансанд мөнгө хийж байгаа хүнийг байтугай өөрсдийнх нь төлсөн татврын мөнгөөр бүтэж байгаа төсвийнхаа хяналтыг хийж чаддаг билүү гэж бодлоо. Энийг ярьж байгаагийн учир бол би яг төсвийн талаар судалгаа хийдэг нэгэн судлаач эмэгтэйг нэвтрүүлэгтээ урьсан юм. Энэ бол үндэсний стратегийн хүрээлэнгийн гүйцэтгэх захирал Баатар Живийн мөнгө соёл. Тэгэхээр бид тэр өнөөдөр төсвийн бодлогын талаар би эхлээд нэг жоохон бид нар өөрөөсөө ингээл нэг төсөв батлах үед тийм ээ улсын хурлын гишүүд одоо тийм тойрог руугаа мөнгө татах гэлээ тэг дээвэр засах гэлээ тэрийг их гэлээ гэж нэг яачаал тэгэл орхичдөг. Гэтэл бидний өдөр болгон авч байгаа талах тусмаасаа төлж байгаа мөнгө яаж зарцуулагдаж байна гэдгийг мэддэггүй. Би жоохон хатууд өгнөд байна үгүй юу? Яг үнэн л дээ. Тэг би ч гэсэн өөрөө яг анзаарсан. Яг нөө төсвийн хууль хэлцэх үеэр өөрөө бас аягүй их олон хэвлэл мэдээлэл хэрэгслэр урагдаж ярьдаг. Тэгээд яг тэр үед голчилж анхаарчаад эсвэл одоо дараа нь төсөв тодтох үед ч юм уу маш их анхаарч ярьдаг. А яг нөө өдөр тутмын ч юм уу сар юм уу улирал тутмын зарцуулалт, орлого бүрдүүлэлтээр төдийлөн анхаарал тавьдаггүй. Тэр нь болохоор эргээд миний бодлоор магадгүй эргээд хангалттай мэдээлэлгүйтэй холбоотой. Хоёрдугаарт болохоор энэний ач холбогдлыг төдийлөн бас мэдхгүй байгаатай холбоотой юм болоо гэж бодож байна л да. За мэдээллийн үх юм. Тийм. Уг нь бол одоо жишээлбэл олон улсын төсвийн түншлэл гэд байгууллага байдгийн. Тэгээ тэр байгууллага олон улсуудтай санаачлаад одоо 100-аад улсууд нэгдээд орцсон төсвийн ил тод нээлттэй байдлын индекс гэд гарч байгаа. Тэгээ Монгол улс 2006 оноос хамрагдсан. Энэ индексийг болохоор 2 жилд нэг удаа яг анализ хийгээд хэмждэг. Одоо 100-аад орнуудаа яг төсвийн мэдээлэл нь хэр ил тод нээлттэй байдгийн. Тэгээ иргэдэд зориулаад хэр их одоо мэдээллийг хүртээмжтэй, боломжтой байлгадгийн. Иргэдэн төсвийнхаа шийдвэр гаргах үйл явц тэрхэн оролцдгийн гэдэг олон шалгууруудыг одоо харж байгаа рейтинг тогтоодог. Манай улс бол жишээлбэл нэлээд одоо 3 дахь одоо удаагийнх дээр агцтай явж байгаад сүүлийн 2 удаагийн судалгаар дандаа 51-нд ороод байгаа. Тэр нь 100-аас 51. Тэр нь хэдэн оноос вэ? Хамгийн сүүлийнх нь 15 оны намар гарсан. Тэрний өмнөх нь 13 он гэсэн үг. Тэгээ 2 жилд нэг удаа гардаг болохоор тэгэхээр өмнөх жилд нь 60-д орж байгаад ахижсэн. Тэгэхээр одоо бол ахиц бол харагдахгүй байна гэдг нь өөрөөр хэлбэл төсвийнхаа мэдээллийг иргэдэд ил тод нээлттэй байлгах тайлагнах явдал дээр ахиц гарахгүй байна гэсэн үг. Гол нөгөө 8 гол тайлан яг анзаарч үздэг нөгөө төсвийн дунд хүрээний мэдээллээс ахуулаад тайлан хүртэл хэр одоо тавьж байгаа. Тэгээ тэр тавьж байгаа тайлан мэдээлэл нь хэр иргэдэд ойлгомжтой. Тэгээ тэрэн дотроо бас бүр Citizens Report гэдэг иргэдэд зориулсан тайлан хүртэл гаргах хэрэгтэй. Тэр нь юу вэ? Манайд бол тийм байхгүйсэн. Би л сонсоочгүй юм байна. Гү тэр нь бол байна. Юу нь байхгүй. Тэгээ нөгөө төсвийн тоонууд ч маш их том тоонууд, нийлмэл том, ойлгомжгүй учраас хүмүүс бас сонирхоод хүндэлтэй. Тэгэхээр би энэ одоо энэ яг энэ өдрүүдэд болж байгаа шууганы үеэр яг чухамдаа энийг л бид нар илүү их ярих хэрэгтэй юм шүү. Өөрсдийнх нь төлсөн мөнгийг яаж зарцуулахыг мэдэхгүй ээжээж хаа хол байгаа тэр нэг хүний харманд байгаа мөнгийг тоолох гэдэг. Тэгэхээр өөрийн ч нь одоо толгойлж байгаа, тэргүүлж байгаа үндэсний стратегийн хүрээлэн бол энэ талаар ажил хийж байна тийм үү? Гэхдээ тэгээд эн чинь иргэдтэй ойлгомжтой болооч гэдгийг хэлжсэн үү? Тий. Маш их хийдэг. Одоо би хуучин нээлттэй ийм форум байхад манай одоо форумын хийдэг байсан ажил одоо ч хийж байгаа. Тэгэхээр яг нөгөө индекс тайлан гарангуут л нөгөө нээлттэй одоо хэвлэлийн баг хурлын төр засгийнханд мэдээлэл хүргэн ийм байш шүү гэж тайлагнана. Түүнээс гадна янз бүрийн төсвийн одоо мониторингууд хийдэг штэ. Одоо төсвийн зарцуулалтаар том хөрөнгө оруулалтын үйл ажиллагаанууд хийх юм бол газар дээр нь очиод төрийн бас байгууллагуудад тэтгэлэг өгөөд грант өгөөд газар дээр нь зургийг авахуулаад эхлэхдээ ямар байсан, процессын явцын дунд ямар гаан, сүүлдээ ямар болсон, яг анх төлөвлөж ийснийхаа дагуу төлөвлөсөн зарцуулалтыг барьсан уу юу гэдэг. Тэгээд тэрийг ойлгомжтой хүмүүс олж харж чадж байна. Хардаг. Иргэний нийгмийнхэн дуу хоолой гаргаад байдаг. Төр засаг хангалттай хариу барьдаггүй, өөрчлөлт хийдэггүй. Бас хоёрдугаарт нь яг би тантай санал нэг байна. Одоо офшор данс энэ ямар нэгэн том сенсацтай мэдээнд гинт маш их ач холбогддог. Гэтэл энэ чинь болохоор яг нөө эхнэрний тутмын
наад захын одоо алхмууд ахгүй энэ болгоноо хянаад явах юм бол хараад мэдээлэлтэй явах юм бол тэр том юм руу заавал дэлхийд даяар цочроошны дараа мэдхгүй байх боломжтой. Тэг хий хардахгүй байж байх бас боломж тодорхой хэмжээгээр бүрдэн тий. Юу одоо ингээд эдийн засагчийн хувьд энийг хийх гээд яах гээд явж хахад за тэгвэл агцна. Би бол шилэн данс бол том агц гэж боддог. Тий. Шилэн дансыг ерөнхийдөө бол ерөнхийлөгчийн санаачлагаар нэлээд олон ажлууд хийгснүүдийн нэг нь ерөнхийлөгч Швейцарын Швейцар улс одоо айлчлаад Швейцарын шууд ардчил гэдэг системийг Монголд одоо авчрах гэж одоо оролдож байгаа. Тэр нь мэдээж давуу сул талтай Швейцар ч өөрөө бас хөгжсөн орон. Би өөрөө бас очиж үзчихсэн л та ажлынхаа шуумаар. Системийн өөр ялгаанууд байгаа ч гэсэн гол санаа нь бол эргэж шийдвэр гаргах үйл явц. Ялангуяа төсөв одоо төсвийн талаарх шийдвэр гаргаж явах үйл явцад оролцох хэрэгтэй гэдэг иргэдийн оролцоог бий болгоно гэдэг байгаа. Тэгээ иргэд оролцохын тулд утгатай оролцохын тулд ялангуяа мэдлэг мэдээлэлтэй оролцсон шүү дээ. Юу ч мэдэхгүй ээж оролцохоор хүмүүс цуглуулаад хурал хийлээ. Энэ хотын төсвийг ийм зарцуулах чаа, ийм зам барих гэж байгаа. Болсон уу? Болсон. За гараа ураг ингэчдэг. Үгүй оролцоо гэдэг нь болохоор ийм мөнгө байна. Бид нар ийм хугацаатай ашиглаж болно. Ийм эрэлт хэрэгцээ нь яах вэ? Чи зам барьмаар байна уу? Имлэг барьмаар байна уу? Эсвэл сургууль барьмаар байна уу? Яагаад гэд ингээд тэгээд 5 хүн байл гэхэд 3 4 төсөөрчил тэр эрмэлээрээ явах хэрэгтэй те. Тэр болгоныг ярьж байгаа нарийн. Тэгэхээр шилэн данс нь яг мэдээлэл ялгаатай гэдэг байгаа. Тэр системийн ялгаа гэдэг нь юу юм? Сэтгэлгээнд байгаа мó эсвэл одоо яг мэдээж хэрэг ерөөсөө хөгжил энэ төр гэдгээр өөрлөлтөө. Гэхдээ яг ялгаа нь юу нэгаа? Нэг юу том бас нэг ялгаа нь болохоор Швейцар улс ч өөрөө бас холбооны улс те. Монгол улс болохоор нэгдмэл улс центр гэдэг ялгаанууд байгаа. Хоёрдугаарт бас яг Швейцар улс энэ системийг илүү одоо агсан түвшинд гаргахдаа 150 жилийг зарцуулсан гэж ярьд юм билий. Тэгэхээр хугацаа шаарддаг нөгөө хүний хандлага энэ одоо сэтгэл зүг өөрчлөхөд бас хугацаа шаардлага гэдэг шүү дээ. Тэрнтэй холбоотой юм уу гэж харж байгаа. Гуравдугаарт нь болохоор зарим одоо нөгөө Швейцарын түвшин дэх нөгөө одоо кантоны систем тэгээд хотын тэгээд мужийн тэгээд улсгийн ингээ явдаг тэг систем нь болгондоо өөр одоо дүрм журам одоо санхүүжилт бүрдүүлэлт энэ төр нь өөр юм билээ төсөв энэ төр нь тэрүүгээр бас нэг ялгаанууд байгаа ташгаа. Тэгээд Швейцар улс дотроо иргэдэн зарим нь энэ системд маш дуртай. Зарим нь болохоор шүүмжлэх талууд гэдэг аливаа юм чинь төсөж чаддгүй ш нөгөө даваа сул талтай гэдэг шиг. Өөст цаг алддаг ингээ ярьж хитгэсээр байтал нөгөө хугацаа алдчихдаг энэ төргээ бас ярьд юм байлээ. Тэгээ манайх шиг нөгөө бас бүх юм нь бүрдэж амжиг улсын үед хугацаа алдах одоо зүйлүүд өөр одоо нөгөө нийтийн санал суулга гэж яриад байгаа ш. Тиймэрхүү зүйл дээр ажиллагдаж болох юм. Шилэн данс бол тийм зүйтэй санаа явж байгаа. Би гэхдээ шилэн дансыг би заримдаа за яах вэ энэ бол миний бодол юм. Нэгэнт цаг үе үзэл болохоор би бас энэ цаг үед болоод байгаа үйл явдлыг бас зарим нэг сайн ашиглаж чадж байна энийг өөртөө. Гэтэл зүгээр тэр мэдээлэл хүрэхээс гадна тэр мэдээллийг авч байгаа жирийн биднэр шиг хүмүүс дүгнэлтээ хийж чадж гэнэ үү гэдэг л орхигдоод авах хэл гэж байгаа. Зарим нэг Twitter читэл их ялангуяа нөгөө сөрөг хүчнийхэн интервал их сайн ашиглаад ах шиг байна тий. Жирийн иргэд маань бол заавал хардахгүй сэтгэхгүйгээр биш шүү дээ. Зүгээр яг юу болж ийн нөгөө төсвөлсөн мөнгө нь яг төсвөлсөн хэмжээндээ зарцуулагдж гин үү? Тэгээ зориултаараа зарцуулагдж гин үү? Тэгээ оновчтой юм зарцуулагдж нэг айгүй олон талаар нь харж олно. Гэтэл нөө иргэний нийгмийнхэн л ажиллаад идэг жирийн иргэд бас төдийлөн бас орж чаддгүй. Тэгээд хоёрдугаар нэг юм нь төрийнхэн маань яг нөө хугацаанда мэдээлэлээ төдийлөн байнга тавьж чаддаггүй. Тийм нэг асуудал. Энэ одоо иргэний нийгэм гэдэг би одоо ингээл иргэний нийгэм хонтоо мөн ч олон жил ярьж байна да. Тэгээд ингэхлээр иргэний нийгэм гэдэг бас л нэг тийм орчуулгын үгээр тодорхойлцсондоо биднээс жирийн олноосоо жоохон хол байгаад байна үгүй юу. Өөрөө бол одоо маш олон жил иргэний нийгмээр явсан хүн одоо ч явж байгаа хүн. Иргэний нийгэм гэхээр яг нь төрийн бас байгууллагууд буюу ашигын бас байгууллагууд гэдэг тодорхойлт хийж байна. Тэгтэл нэг тийм нэгдэж чадахгүй нэг тийм тусдаа иргэний нийгэм хэдэн давхраг болчиход шүү дээ. Жирийн иргэд иргэний нийгэм тэгээд улс төр юу гэж тэгээд иргэний нийгэм гэдг нь миний бодлоор байгууллага болоод бүтцэд орчхоор тэгээд байгаа болохоос уг нь иргэд ч гэсэн иргэний нийгэм
бүр нөгөө албан бусаар ч гэсэн иргэний нийгэм байж болно. Хоёр иргэн нийлээл иргэний нийгэм иргэдийн төлөөлөл ахгүй тэр шиг. Иргэний нийгмийн байгууллагууд гээ civil society организашныг монголоор тэгж орчуулад тэр нь болохоор яг санхүүжилттэй, бүтэцтэй, зорилго нь тийм үйл ажиллагаа хийгээд байгаа бах тий бас. За энэ талаар яг яриа. Нэгэн жишээ ярьсных 150 жил зарцуултжээ гэд тэгэнгүүт би бодож штэ. Одоо бид нар нэг олон юмн дээр бид нар дөнгөж 20 хэдэн жил явж байна. Энэ чинь бусад улс тэгээ явцаж бас юу гэж энд харин амжилт гэдэг үгийг их сонсдог боллоо. Энэ бас хоёр талтай. Тий. Би яг зөвшөөрч чинь яагаад гэвэл 150 жил гэдэг чинь тоо яг олон жил зарцуулсан юм шиг боловч 150 жилийн өмнө Швейцар ямар байлаа, Монгол ямар байлаа. Гэтэл бид нар одоо орчин үеийн ертөнцид амьдарч байна. Тий, хавтгай ертөнцид амьдарч байна. Зөвхөн цаг хугацаагаар юмыг харьцуулахад бол өрөөсгөл болно. Тэгэхээр санал нийлж. За нэгэн дэлхийн жишгтэй харьцуулж ярьсных одоо төсөв улс орны эдийн засаг гэхлээр л бид нар одоо их үрийг л их ярьдаг болсон. Одоо дараа жилээс бүр айхтар болно гэдэгт одоо бүхний тэр баг бидэн болж эхэлчихэж байна шүү дээ. Тэгэхээр одоо жишг гэдэг учир яах юм? За ерөөсө грек шиг болох нь гэдээсэн грек маань өнөөдөр ямар шүү байдалд байна? Эндээс гарцын тухай та юу гэж боддог эдийн засагч? Тэгэхээр олон улсын түвшинд ганц хардаг үзүүлэлт нь бол одоо үрийн түвшин дотоодын нийт бүтээгдэхүүний түвшинд харьцуулна шүү дээ. Манайх бол ер нь төсвийн одоо сахилга баттай бодлого баримтлал, үрийн таазыг тогтооё гэд бүх одоо шалгуур үзүүлэлтийг бий болгохын тулд төсвийн доктортой эдлийн хууль гэдгийг гаргаад баталсан. Даанч нь эдийн засаг одоо төсөв мөнгө маань болохгүй байгаа учраас өөрчлөлт хийцэн шүү дээ. Одоо 56 хүртэл одоо үрийн таазаа нэмэгдүүлсэн хувиа. Тэгэхээр хамгийн гол нь үр бол тавьж олноо. Одоо сүүлийн үед их барих хүчнүүд хоорондоо, улс төрийн намууд хоорондоо үр зээл хоёрын яалга, хувийн секторын үр, улсын засгийн газар банкны тавьсан үрөө яалга гэл ингээл маргаан яваад байгаа тий. Үр тавьж олно, өөрийнхөө хэмжээг хуулийнхаа хүрээнд барих хэрэгтэй. Хоёрдугаарт болохоор зөв оновчтой хөрөнгө оруулалтанд хийх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй юунд хөрөнгө оруулах гэж байгаа мэдгүй хугацаа өрөөд хүү төлөх гээд байна. Хоёрдугаарт нөө эргэж өгөөж өгөхгүй юмд хүү төлөх гээд байна. Тэгээ оновчгүй юм болчих гээд ш зарим тохиолдолд. Гуравдугаарт болохоор угаасаа тэр үрийг чи эргэж төлнө ш гэтэл нөгөө төлөлгөөтэй байх хэрэгтэй. Анх авлаа, тийм зарлаа, эргэж өгөөж өгнө. Эсвэл бусад одоо секторээс орж ирсэн орлого ашгаараа сангаа үүсгээд эргээд 17 оноосоо төлж эхлэх төлөвлөгөө байхгүй маш байдаггүй. Тэрэнд л олон эдийн засагч санаа зовоод байхгүй. Учраас санаа зовоод тэгтээ 2016 оны төсвийн сайд хуулиар бол бараг нэг урсгал зардлын 36 байна уу хувь нь бол нөгөө үрийн зээлийн иргэн төлөгдөхөр ингэ зогцсон ш. Тэгэхээр хожуу боловч бол санаа зовж үүсч эхэлсэн. Гэхдээ яг би одоо талигаач Монгол банкны ерөнхийлөгчөөсөн Чулуунбатай ярьж хахад яг энэ бондыг дөнгөж одоо ашиглаж юунд ашиглах вэ гэдэг тухай ярьж явах үед бол бид нар одоо арай л буруу юмд ашиглах гэдэг нь гэдгийг нэлээд тийм чанга хэлжсэн л да. Тэгээ харамсалтай нь бид нар тэгтээ одоо бид нар ингээд хин нэгнийг буруутгахаас илүү өнөөдөр бид нар гудамж төсөлгөө сайхан гудамжаар явж л байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр одоо энэ дээр одоо бүх эдийн засагчид гэдэг юм уу энэ эрх барьж байгаа хүмүүс шийдвэр гаргах төвшингийн хүмүүс нэгдээд одоо үр гэдэг бол хин нэгнийг чи эрх барьж исэн юм чи илүү төлнө гэж байхгүй шүү дээ бид нар. Тэгэхээр энэ дээр нэгдэж одоо таны хэлсэн шиг тийм сайн жишээ цаашаа явах нь тийм прогноз харж байна уу? Тэгэхээр тэр хинээс хамаарах вэ гэхээр одоо засгийн удирдлага хэн хатгах чинь тэдний санаачлаг, санаа зовнилт, хариуцлагын байдлаас хамаарах байхгүй юу? Тэгэхээр өмнө нь бол асууд бас байсан бүртгэл дээр төсвийн гадуур бүртгэдэггүй мөнгнүүд яваад тэгээд нөө төрийн бас дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулахаар яг нөө төсвийн доктортой адилхан хүрээнд таацсандаа байгаад байгаа юм шиг. Гэтэл хөгжлийн банкар оруулж байгаа хөрөнгө оруулалтын нэтрэгээд төсвөөс буцаад нөхөгдөх зарцуулалт нь тэр зүйлүүдэд оруулахгүй бол хэрвээ оруулвал бүтэн оруулвал 85% та гэж олон улсын байгууллага эдийн засгч хүртэл хэлж байгаа байхгүй. Гэх мэт ийм санаа зовсон зүйлүүд байгаад байгаа. Тэгэхээр альва юм чинь яг л авч олно, хийж олно, мөнгө босгож олно сайн. Тэгэхээр түрүүний хоёлаа ярьсан зүйлүүд байх хэвээр даруй ирээдүйн төлөвлөгөөнүүд байх хэвээр яг л хариуцлагын механизмууд байх хэвээр болчиход байгаа. Тэгэхээр одоо нөгөө
бас нэг асуудал нөгөө чанарын асуудал яригдж шít. Таны хэлдгээр гудамж төсөл байсан байж болно. Нөгөө 100 мэдээж хар олгол болохгүй шүү дээ сүнүүлж. А гэхдээ 100% сайн юм хийж чаддгүй махад ядаж 90-95% та байх ёстой юм чинь 70-80 эсвэл 65% та бол эн чинь асуудал ахгүй. Ялангуяа манайх шиг эмзэг эдийн засгийн улсад асар хүнд ачаа олно л доо. Татвар төлөгч бид иргэн бүрийн ачаа олох учраас хүн болгон санаа зовх ёстой болчихсон. Одоо бид нар Европын холбооны улсуудын Грек тэгээд Китай одоо Америк гих мэт одоо улсуудын жишээг харж шít. Жишээлбэл Америкийн нэгдсэн улсад зарим улсууд жишдгийн. Тэгэхээр тийм хүчрхэг эдийн засгтээ том гүрнүүтэй бол заримдаа харьцуулахад хэцүү. Америкчууд ч гэсэн өөрсдөө нэг шинэ ерөнхийлөгчийг сонгохдоо ч юм уу конгрессийнхаа гишүүдийг сонгохдоо яг тэр сонгуулийн үеэр маш их олон сэдвийг хөндөж бүр дебет, маргаан, хилцүүлэг өрнөдгийн нэг нь үрийн асуудал байдаг. Тэгээд гол тавьж байгаа өрн засгийн газрын бондо зарсан газар нь хятад улс байдаг шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь зөв зарцуулах эргээд удирдлагыг гартаа зөв менежмент явах хэрэгтэй юм шиг байна. Тэгэхгүй хувь бол өндөр гадаа хүчрхэг улсуудын хувьд бол жишээ нь тийм. За тэгвэл одоо яг энэ нэг эдийн засгтай холбоотой төсөв үүргэсэн холбоотой нэг бүлгийн төгсгөлийн асуудыг тавьсан. За тэгвэл одоо иргэний нийгмэл хөөрхийн нэг хаяа тэр гол үйл явдлын үеэр төсвийн хилцүүлгийн үеэр хэвлэлийн баг хурал хийдэг бид нар мэдээл тараа. Ерөөсө зүгээр л бид нар одоо төсвөө хянж ах хэрэгтэй гэдэг юм бол яг яах хэрэгтэй. Жирийн хүмүүст ойлгомжтой. Хүүе энэ манай дүүргийн эн чин ингээд байгаад байгаа юм шүү. Энийг хэлий гэдэг тийм идэвхтэй болох сэтгэлгээний өөрчлөлт үү? Эсвэл ямар нэгэн механизм байна уу? Жишээлбэл хамгийн наад захын жишээ би зүгээр товчхон ойлголт өгье гэвэл одоо орон нутгийн хөгжлийн сан гэж байгаа. Хотод байгаа аймагуудад байгаа доошогоо аймагуудаас сумдад задраад очдог хотоос бол дүүргүүдэд тий орон нутгийн хөгжлийн санг бүрдүүлдэг их усрууд байгаа тэрнээсээ бас нөгөө томьёоны дагуу хуваарлаад явдаг аймагт жишээлбэл 40% нь үлдээ 60% сумуудад очих хэвээр. Тэгэхээр тэр санд байгаа мөнгийг орон нутгийнхаа хөгжилд зарцуулах хэрэгтэй буюу тэр зарцуулдаг хийхдээ иргэд өөрсдөө оролцох хэрэгтэй, иргэд шийдэх хэрэгтэй бүр. Тэгээ иргэд мэдээж бүгд адилхан санаатай байхгүй учраас бүгд санаагаа илэрхийлээд эренблэгдэх хэрэгтэй процесстэй л да дүрмийнхаа дагуу, хуулийнхаа дагуу, журмынхаа дагуу. Тэгэхээр энэ болгоныг мэдээллийг сайн идэвхтэйгээд аваад яг тэр журмынхаа дагуу юу л явц болж гин үү? Үнэхээр тэр төлөвөө гарсан бол тэр одоо ажлаа хөрөнгө оруулалтын бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж гин үү? Хяналт тавхаас өөр арга байхгүй. Тэгээ иргэдийн бүлгийн худалдаа авах үйл ажиллагаанд бүр дэмжиж оруулах юмнууд байгаа. Иргэдийн бүлэг хүртэл өөрсдөө худалдаа авах ажиллагаанд тендерт оролцоод 20 сая төгрөг хүртэл те өөрсдөө бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтад оролцох боломж хүртэл байгаа. Тэр энэ мэдээллийг мэдэх тусмаа иргэдэд боломж байгаа гэдгийг уг нь харах хэрэгтэй. Түрүүний тэр үрийн жишээн дээр болохоор нэг одоо иргэдтэй илүү ойлгомжтой айлахын тулд грекийн жишээтэй тэднийх бол жишээлбэл би судалгааны үр дүн сонсч ирсэн. Дотоодын нэмэлт бүтээгдэхүүнтэй харьцуулах үрийн хэмжээ нь 300-аад хувь болцсон гэд. Тэгээ манай ангид жишээлбэл Канадад сурж байхад грек охин байсан. Амар хэцүү. Нэг жил сүүлийн Канадад ирэхээс өмнө ажил хийсэн. Гэхдээ нэг ч цалин аваагүй. Тэгээ өөрөө бол Канадад болж ийн гэтэл аав ээж нь гректэй байгаа цалингүй, тэтгэвргүй, мөнгөгүй. Тэгээд сэтгэл санааны айгүй хүнд дарамттай мөнгөгүй л болчихгүй. Яагаад ийм байдалд хүрсэн бэ гэхээр одоо банк бол маш их одоо ашигтай ажилласан эргэлтийн өрөнгө нь асар их нэмэгдсэн. Тэнгүүд хүмүүсийн хэрэглээ нь асар хурдцтай нэмэгдсэн. Бүгд хүн тансаг машин унаа, тансаг байшинд амьдран тэ. Тэг нөгөө яг засгийн газар нь өөрсдөө эдийн засгийн бодлогыг тэ зөв одоо менеж хийж чадаагүй. Тэгэл нэг харахад ингээд эмзэг одоо юу үүсгэд л дохио үүсгэд л одоо тэ үрийн иргэн төлөлт муудаал эхлэнгүүд зах зээл хямраал ирэнгүүд ингээд даяараад орчихж байгаа байхгүй юу. Киприйн жишээ гэхэд л одоо ATM машинаасаа мөнгө авах гэхээр өөрөө байгаа мөнгийг хэдийг ч авч болно шүү дээ. Би уг нь миний мөнгө шүү дээ. Гэтэл чадахгүй тэр өдөрт авах мөнгөний хэмжээ нь хязгаартай. Одоо би 200 мянган төгрөгийн мөнгө миний картанд байлаа гэхэд би тэр өдөр 50 мянган төгрөг л аавна. Гэтэл би 100 мянган төгрөг юм авах гэсэн бол чадахгүй нэ шүү дээ. Гэх мэт. Тэгэхээр энэ бол асар хүндэл зүйл ахгүй тийм байдалд хинч очихыг хүсэхгүй шүү дээ манайхан. Таны найз тэр грек охины одоо сургууль соёлоо төгсөөд одоо амьдрал нь гайгүй өсөд ихтэй. Одоо тэгээд арай төгсөөгүй тэгээд нөгөө үндсэн хичээлүүдэд дуусчихаар бас давхар ажил хийх боломж гэсэн өөрөө арга гэрээ тэтгэн шүү дээ. Маш их нөгөө сэтгэлийн дарамттай учраас байнга сэтгэж хичээл ингээд зорилго нь тов тодорхой. Мундаг юм.
За энэ хэсгийн яриаг би таны сая ярианд тэр нэг томьёо байгаа, тэр томьёоныхаа дагуу явна гэдэг шиг би юуг томьёолох юм бэ гэвэл одоо яг ингээд сонгуул болдгороо болно. Дахиад нэг баахан улс энэ төсвийг захиран зарцуулах эрхийг авна. Тэгэхээр тэр томьёо юу вэ гэвэл хинэнч байсан. Бид нар одоо бүр амар хардаад энэ заавал эдсэн байж таарна гэхээсээ илүү зүгээр яг зүг явж ийнэ гэдгийг сэтгэлгээндээ хянах тийм юмыг л толгойдоо суулгахын нэг том томьёо юм аа. Төсөв нээлттэй ил тод байх ёстой. Төрийн албан агчдаас төр захиргааныхнаас мэдээлэл шаардах хэрэгтэй. Одоо нөгөө мэдээллийн эрхчлөөний тухай хууль байна. Өгөхгүй байвал төсвийн тухай хууль байна. Өгөхгүй байл гомдол санал гаргах бүрэн эрхтэй. Энэ саяны төсвийн тухай хууль, мэдээлэл эрхчлөөний тухай хууль энэ бүх хуулиараа эрх нь олгогдсон байгаа да. Тэгээд угаасаа төсвийн тухай шийдвэр гаргахдаа төвшин бүрдээ нээлттэй иргэдэд оролцуулах юм юунууд нь ч байгаа. Тэгээ иргэддээ уг нь эргэж мэдээлэх хэрэгтэй байхгүй. За та бүхэн ийм санал илэрхийлсэн бид ингэж шийдлээ яагаад гэдгийг тайлбарлах хэрэгтэй. Манайхан ч нөгөө нэг удаа очиж саналаа хэллээ эргээд эргэх холбоо авахгүй юу ч болсон юм бөөмөд санал нь орсон ч юм уу ороогүй ч юм ингээ хаягдчихдаг. Тэрнээс олоод бас ийм харилцан уялдаа холбоо гээгддэг юм шиг санагддаг. Гэтэ одоо манайх ч бас ахиц байна. 11 руу уцтаад яав гэхлээр бас хариу ирдэг. Би бол нэг удаа их ууртаа уцсан надад хариу ирсэн. Тэгээд би бодохоор тэгсэн чинь би тэр болсон үйл явдлыг бүр зохицуулаагүй гэсэн надад хариу ирсэнд баг тэрнээс илүү баярлалаа. Тэр нөгөө төсвийн тухай хууль, худалдаа авах ажиллагааны тухай хууль энэ бүхэн чи хоорондоо холбоотой харилцан уялдаатай учраас нэг талтай боломж байна, нөгөө талтай хяналт тавьж бас явах ёстой гэдэг энэ бүхнийг судлах ёстой юм шиг. За би олон жилийн өмнөөс бид нар хамтарч ажиллаж байсан нээлттэй нийгэм хооронд байхаас ахуулаад Мерсикорт ажиллаж явах үеэр чинь мэднэ л дээ. Тэгсэн одоо ер нь сүүлийн нэг жилийн хугацаанд л хүн намын игнэнд орол байгуулагдаж байгаа хүмүүсийн нэг болчлоо л да. Тэгээд одоо яг энэ улс төрийн үйл явц эд халуун цэгрүүгээ ойртож байгаа энэ үед иргэний нийгэм ингэж явж байгаад яагаад улс төр рүү орох шаардлагатай гэж бодцсон. Тий, одоо тэр нам бол өмнө нь хөгжил хүн гээд клуб байсан. Тэгэхээр яг нөгөө технократууд гэж ярьдаг ш нөгөө салбарын мэрэгчлэтнүүд жишээлбэл IT, мэдээллийн технологи, эдийн засгийн санхүүгийн салбарынхан, хүнснийхэн гээд бүгд ороод ирцэн. Тэгээ би болохоор эдийн засгч гэдэг хүнийхээ хувьд хоёрдугаар болохоор яг нөгөө үе тэнгийн залуучууд яг одоо нөгөө шижгэнсэн одоо хийхэд бүтээхэд бэлэн гэдэг шиг тийм болохоор нийлээ тэгээд яг нөгөө залуучуудаа бусадаа нийгэмдээ зориулаад чуулганд хоёр ч удаа чуулган зохион болсон. Тэгээд би ихтгэл тавьж оролцож ирсэн. Яг л эдийн засгийн чиглэлээр ялангуяа бидний санаа зовдөг ажлын байрны тухай асуудал, эдийн засгийн өсөлт хөгжилд хүнд яаж нялцаж очих хэвээр иргэн үнд. Тэр ажлын байрах хэвээр, цалин байх хэвээр, орлогын ялгаа бага байх хэвээр энэ бүхний чи ярихын тулд орлого гэдэг сэдвэр ихтгэл тавьчихсан. Тэгээ ер нь ингээд угаасаа аливаа хүн чинь ингээ оюун санаа нь юу гэх юм батчаад өөрийн гэсэн бодолтой болоод ирэхээр бусдаа түгээмээр санагдаж харилцан хуваалцмаар бусдаа ч сурмаар бусадтай ч сургамаар харилцан ингээ ярилцмаар санагдаг тэр утгаараа байсан. Тэгээ яг нь эх орныхоо бас нөхцөл байдал санаа зовн бас бид нар илүү байх боломжтой гэдгээ мэдрээд байгаа учраас ер нь өөрсдийнхөө гар биеэрээ оюун ухаанаараа оролцоо бий болгоё гэж тэгээ улс төрийн намын хүчин болсон. Үгүй тэгээд нь штэ. Одоо ерөөсөө хоёулаа шууд төгсгөл рүү очие. За. Тэгээ ёстой нөгөө юу болоод өнгөрөө гэдэг шиг одоо тэгээ яач вэ? Одоо би өөртөө бол хошин байдлаар хэлээд байгаа штт. Нөгөө жүжигчин амрагийн юм явж исэн штт. Би юу хийчих вэ гэдэг шиг би хинтээ нийлчих вэ? Тэд юу хийчих вэ гэдэг шиг байдалд ороод байгаа. Яагаад вэ гэхээр хүнийг нөгөө нөхөрлөн байж таньдаг гэдэг шиг яг ингээд явцын дунд Ганбаатар гишүүн орж ирлээ, бас бус янз бүрийн хүмүүс орж ирлээ. Ингээл үл ойлголцох зөрчлүүд явсан, багийн тоглолт байна, багийн бус хувь хүний тоглолт байна, хувь хүний амбиц байна. Ингээ энэ болгон чинь өөрөө өөрсдөө алаад. Манай нам бол байгаа штэ. Гол нь нөгөө энэ дотоод зөрчил чинь бүр ингээ савнаасаа халиад тэгээ бусад намуудын ч юм орсон ороогүй гэж энэ бүх энэ улс төрийн нөхцөл байдал чинь манай номыг одоо сонгуульд улсын их хурлын түвшинд сонгуульд орох боломжгүй болгоцсон байгаад байгаа. Олон хүний хайрын сайхан санаа тэмүүлэл зориг байсан. Гэхдээ би олон хүний амнаас санаа тэмүүллийг ярихаас өмнө гэхдээ энэ олон залуучууд хайрна гэдэг үг сонссон. Тэгвэл маш олон хэлж байгаа. Харин тэгж дээ тий. За яг
Гэтэ энэ бол яг зарим махаагүй. Зарим махаагүй. Энэ бол яг бидний ёстой нөгөө түрүүн миний хэлсэн шиг бид нэр туулах ёстой юм туулаад явж гин гэдэг шиг тэгэл зөв сэтгэл юу байвал явах бах. Энэ хооронд энэ нэг ардчилтай холбоотой зарим юм асуух гэдэг юм л да. Энэ маань одоо өнөөдөр ингээд нэг янз бүрийн нэртэй намууд одоо сонгуульд орох гол байж л да. Танах бол одоо нэлээд дээрээс л явсан мөртлөөсөө нэг ийм байдалд хүрчлээ. Энэ том сургамж болох байх гэж бодож байна. Тэгээд ингээд явхаар чинь бид нар өнөөдрийн нэг ардчлалын институтүүдэд зөв байлгаж чадахгүй байна уу? Нэг уг нь бол нэг тийм нэг олон хүн биш байгаа байхгүй юу? Намыг сонирхдаг, анхааралтай ажиглаж хараад л тэрний үйл явдалд анализ хийгээд олон биш шүү дээ. Тэгтэл бид нар ингээд цөөхөлхнээ өжөд энэ дундаа ингээд энэ юуных вэ? Тэгэхээр энэ болгон чи манай улс төрчдийн ёс зүй хандлага одоо ашиг сонирхол бүх зүйлээс хамаарат байна. Тэгэхээр олон жил олон улсын байгууллагууд донорууд хүртэл манай Монгол улсыг одоо дэмжиж яваадаар сайн засаглал гэдэг. Сайн засаглал гэдэг нь болохоор тэрэн дотор бүх ухагдхан орчиж байгаа юм шиг аа. Зөв удирдах, зөв манлайлах, хариуцлагатай байх, ёс зүйтэй байх, яг нөгөө оновчтой бодлогыг хэрэгжүүлэх, бодлогоо төлөвлөсөн бол төлөвснийхаа дагуу хэрэгжүүлэх. Тэгээ одоо бүх юмнууд орно л доо нөгөө гэрээний хэрэгжилт, биелэлт гээл хууль одоо хуулийн одоо нөгөө систем тий бүх зүйлүүд орно. Тэгэхээр энтэй холбогдуулаад ярихад бол одоо өчигдөрхөн би жишээлбэл профессор Джеймс Робинсон гэдэг хүний воркшопт орсон. Тэгэхээр хэлж байгаа энэ бол зөвхөн Монгол улсад биш, альва бүх улсад те ялангуяа хөгжиж байгаа улсад маш их анхаарах ёстой засаглалтаа. Тэрэн дотроо юу вэ гэхээр inclusive institutions гэж яриад байгаа нь болохоор тэр тогтолцоог бий болгож байгаа институтсүүд нь өөрсдөө маш их оролцоотой хүртээмжтэй байх ёстой. Тэрвээ тийм байж чадах юм бол институтсүүд нь өөрсдөө оролцоотой дээрээс нь чанартай байх юм бол эргээд эдийн засгийн өсөлт хөгжил нь өндөр байна. Тэгээ ардчлалын чанар бас сайн байна гэсэн үг гээд энэ бүх юм чи хоорондоо холбоотой гээд. Тэгээ сайн засаглал гэж ярихаар бид нар бүр корпорацийн түвшинд хүртэл ярьдаг шүү дээ. Тэр нь юу вэ гэхээр хөрөнгийн бирж дээр иргэд хөрөнгө оруулагчид хувьцаа авахын тулд компани сайн мэдэх ёстой. Төхийн тулд мэдээлэл авах ёстой, хариуцлагатай компани байх ёстой, ёс зүйтэй зарчимтай байх ёстой гэдэг шиг улс их орны хэмжээнд хүртэл тийм. За жишээлбэл одоо нэг уул уурхайн баялаг их мөнгө оллоо. Тэр мөнгийг яаж олсон? Одоо орлого нь хэд болсон? Зарцуулт нь яаж авах гэж байгаа? Иргэдтэй хэр хүртээмжтэй байх бүх юм. Дахиад ханиалчлал яг засаглал өөрөө нээлттэй ил тод иргэдийнхаа өмнө хариуцлагатай хэрвээ алдаа мадаг гарвал эргэж одоо хариуцлага тооцох механизмтай үнэт зүйлтэй байх хэрэгтэй. Энэ нь гээгдчихээрэл засаглал нь гажаад эхлэхээрэл нөгөө бүх юм чинь чанаргүй олоод нөгөө хээл ахуул авилгал иргэдэн төрдөө итгэдэг энэ бүх юмны цаана хар хөшгөний цаана бол бүх юм л үржих тийм болоод байна. Олон улсын түвшинд бүр хэмжүүр хүртэл аашд бүр олон нөгөө доторх индикатор үзүүлэлтүүдийг агуулсан тий. За энэ бол хариуцлага ингээд олон дахин хариуцлагын тухай ярихаар бид нар өөрсдөөсөө асуумаар байгаа байхгүй юу? Болцсон гэд одоо гаргаад тавьдсан сонгоод оруулсан хөдөө хүмүүс рүүгээ хашгираад байх хэрэгтэй мó бид нар өөрсдөө хянсан байжсан бол гэдэг бодлыг ядаж энэ сонгогчдын сонголтын өмнө тавиасаа гэж бодохоор за тэр дунд таны нэг ийм янз бүрийн хурал дээр өөрийнхөө сошиал ертөнцид тавьсан бодлоо энтерт ёс зүй ёс суртахуун гэдгийн тухай их ярих юм аа. Тэгэхээр одоо яг өнөөдөр тэртээ тэргүй бүгдээрээ ярьж байна. Гэхдээ энэ бол яг өнөө үеийнхнаас ийм болчиход байгаа юм биш шүү дээ. Ер нь юу углуурга нь хаана вэ? Бид нар ягаад өнөөдөр нэг тийм моральгүй, ёс суртахуунгүй, ёс зүйгүй ийм үзэгдлийг ингээд зүгээр жирийн юм шиг хардаг. Энэ ихсэн юу вэ? Харин тэ дасаад байна. Уусаа дасгаад нь шүү дээ. Эн чинь болохоор хариуцлага тооцохгүйтэй холбоотой. Одоо өнөөдөр гэхэд хариуцлага тооцохгүй одоо шууд холбоотой. Өнөөдөр нэг юм ярьлаа хүн болгон цочоол яг үндсэндээ эргээд бодохоор бид нар зүгээр шин мэдээл, шин сенсац гэж хүлээж аваад сайхан ингээд ярианы сэдв болгоол 1 2 3 хоног ч юм уу 7 хоног ч юм уу яриад мартаад байгаа байхгүй юу. Гэтэл тэр яриа нийгэмд иргэдэд байгууллагад ямар хор уршиг авчирсан тэр хор уршигыг хэрхэн арилгахын тэр үйлдэл хэрхэн арилгахын тэрийг яаж хариуцлага тооцсон торгуул тавьсан юм уу эсвэл албан тушаалнаас нь буулгасан юм уу гишүүн бол иргэн татаж болохгүй механизм байхгүй ингээд дархлаачдаг ч гэдэг юм уу энэ хариуцлагын тогтолцооны механизм нь өөрөө бүтэхгүй байгаа учраас хүмүүс үлдээ улиг ботл яриад мартаад байна.
Тэгээ нөгөө толгойг нийлээд өнгөрөөгөөд ийн гэдэг шиг болчиход байгаа. Хоёрдугаар болохоор таны хэлж байгаа нь ёс зүй гэд битээр ярьж байгаа сэдв чинь маш олон юмыг агуулж байгаа ш. Зарчим, хариуцлага, одоо юу гэдгийг энгийнээр хэлвэл хэлсэндээ байх те. Тэгээд одоо үнэт зүйлүүд бүгд орно ш. А энэ болгоныг яаж би ёс зүйтэй авах вэ гэхээр би бодохдоо хувийн хувьд өөрөөрөө жишээлбэл миний хүмүүжил багаасаа авч явсан хүмүүжил энийг үнэн хуулийг яаж тодорхойлох гэхээр миний туулж ирсэн амьдрал хамт олон найз нөхөд гэр бүл тодорхойлох байх хүрээлэн буй орчин. А хоёрдугаарт болохоор хэрэгцээ тэр үнийг таних боломжгүй эсвэл одоо ямар нэгэн байдлаар итгээд албан тушаал дээр юм уу эрх мэдэл дээр авааччлаа болохгүй бол хариуцлага тооцох механизмтай буюу хууль дүрм журм байх ёстой. Хууль дүрм журмыг тэр хүн биелүүлэх ёстой. Биелүүлэхгүй бол биелүүлээгүй юм чинь хариуцлага тооцдог л ах хэрэгтэй. Өөрөө зөвшөөрсөн ш. Тэрийг би ийм хариуцлагыг хүлээн би чадна ёс зүйтэй чадна таны төлөө үйлчлэн гэд орцсон байхгүй юу? Үгүй ёстойгийн тухай бид нэр их ярьсан. Тэгээд ёстой гэж яриа л гэдгийг. Тэгээд ёстой юм болохгүй л байна л да. Хит их ярьчихаар сүултээ бүр ингийн юм шиг болчтой юм шиг. Уг нь айгүй чухал асуудал. Тэгэхээр нийгмээрээ л одоо нөгөө олон улсын түвшин нөгөө watch organization одоо нөгөө байнга л хянах, мониторинг хийх гэж ярих болчиход байна уучлаарай. Яг л тийхгүй бол хин нэг нь хянахгүй, хин нэг нь ажиглахгүй, хин нэг нь одоо тий мониторингийн ямар нэгэн байдлаар л үүсгэж систем үүсэхгүй бол хаягдчих гад гээгдчих гээд эргэх холбоо байхгүй болчиход сулраад байгаа байхгүй. Тэгээ бас нэг юм нь болохоор нэг одоо юу гэдгийг нэр хүндийн асуудал шүү дээ. Уг нь хүн чинь нэг ичих ёстой шүү дээ. Буруу мэдсэн, тэгнэ гэчээ тэгээгүй шүү дээ. Эсвэл албаар хийцэн биш санаатай ч юм уу алдаагүй санамсаргүй биш зориуд хийцэн биш тэгэхэд болоод ийн гэдэг чинь нийгмээрээ нэг юм буруу болчиход ийн яаж вэ гэхээр бид нар аль болохоор зөв үнэ сонгох хэрэгтэй тэгээ сонгочоод хариуцлага тооцох хэрэгтэй юм шиг байна. Би одоо тэр тим систем байхгүйгээ та сая бол тэрийг зүгээр нэг тийм нэг зүгээр нэг заалт юм уу журам байхгүй юм шиг хэлчихлээ. Тий. Одоо ингээ бөө юм болно. Одоо жижиг 76 гар явна. Тий. Тэгээд сонгоно. Тэгчээд эргээд дахиад үгүй энэ юусоо бид нар буруу юм сонгочихжээ. Энийг юусоо болио манай аймаг юусоо л өөр хүн сонго гэхлээр байхгүй. Тий. Энийг яаж бий болох вэ? Дахиад хяналт дахиад иргэдийн үг хэрэгтэй. Энэ нэг хууль яагаад ингэж урдтал гарахгүй юм гэж боддгоо. Яагаад вэ гэхээр одоо энэ шийдрийг хин гаргаж байгаа. Шийдрийг бол их хурл сууж байгаа 76 гишүүд маань л гаргаж байгаа. Татуулмааргүй байна тий. Өөрсдийнх нь эрх ашигла илүү давуу үйлчлээд байна. Эсвэл нөгөө 76-гийн тодорхой илүү хувьд нь тэгэхээр ингээд яг хугацаанд гой хуулиудыг батлахгүй шүү дээ. Иргэдийн хүсэж байгаа хуулиудыг батлахгүй байна. Хоёрдугаар талаар бид нар сонгочоод гэдгийг зарим иргэд маань итгэхгүй байгаа байхгүй. Сонгуулаа өгөхгүй байгаас буруу хүмүүс гарчаад байна гэж олон хүмүүс яриад байна шүү дээ. Тэгэхээр итгэхдээ үнэхээр дараа нь зурагтаар сонингоор харчаа санаа зовж шаналхын оронд ингэхгүй тулд одоо л мундаг очих ганцхан өдрөл. Тэрний өмнө ганцхан өдөр бас биш юм а. Тэр 18 байна уу 20 хоногт нь хинэн яг хийм бэ? Хин яг үнэн яриад худал яриад байна. Өмнө нь яажсэн хүн ингээл ажиглаж хэвээр юм шиг байна тий. Одоо биднэрт нэр сонгогчдын хариуцлага үгүй сонгогчдын боловсрол гэхээр холдчиход байгаа. Сонгогчдын хариуцлагаас одоо энэ баг одоо за одоо суух гэж байгаа үйлээ гэрэлх гэж байгаа үйлээ гэж ярих нь ч юу юм. Тэгэж харах нь ч юу юм. Тэгтэл маш чухлаар харах хэрэгтэй. За энэ дунд би одоо хэдэн өдөр жоохон гонсгор явж байгаа маа. Жоохонсоо дах юм байхгүй. Би бол одоо хэрэндээ их ууртай явж байгаа. Энэ бол эмэгтэйчүүдийн квотыг 20% болгочлоо л доо. Тэгсэн. Айгүй сүүлийн одоо тулсан тий юу өөрчлөлт. Ер нь ингээд энэ сонгуул үйлийг харин тий. 2008 оны байдал эргээд автагдчихлаа л да. Тэгээ одоо тэр нөгөө нэрсийн жагсаалтаар овоо хідэн эмэгтэй гişүүд орж исэн бол одоо болохгүй. Тэгээд ягаад чин хүн амын 51%-ийг эзэлж байгаа мөртлөөсөө мэдгүй 76-гийн 15 нь л дээд хэмжээ шүү дээ. Дээд хэмжээндөө сонгох хэсэг нь маш эрсдэл. Энэ удаагийн их хурлын гишүүдийн бол 11 эмэгтэй гишүүд маань бүгдээрээ эсрэг дарсан. А бусд нь яасан тэгэхээр гойгод 15 эмэгтэй байхад л болоо гэд энэ удаагийн эрэгтэй улс төрчид маань үзчихлээ. Ер нь улс төрд эмэгтэй хүний одоо шийдвэрийн мөнгөөр бол хэцүү. Одоо 76 дээр явхад бол хэцүү. Та ер нь ингэж зориглож орсны хэрэг юу юм?
Эдийн засгчаа хийгээл, анализаа хийгээл, Монгол улсынхаа өрсөлдөх чадварын тухай яриад ингээл стратегийн тухай яриад явж исэн дээр юм шүү. Жинхэнэ одоо ярьж бол олон жил явсан л та. Тэгэхээр уг нь миний ойлгосноор жинхэнэ өөрчлөлтийг хий гэвэл эрх баригч одоо төвшөнд л очих хэрэгтэй юм билий. Тэгвэл жинхэнэ зөвхөн яриа биш болно. Зөвхөн цаас биш болох юм билий. Тэгэхээр яг тантай санал нэг байна. Сүүлийн мөчид 30% чи 20% болоод өөрчлөгдлөө шүү дээ. Энэ болгон дээр одоо ёстой түрүүний хэлсэн үе эмэгтэйчүүдийг төлөөлж байгаа иргэний нийгмийн байгууллагууд иргэд маань бас эсэргүүцэл илэрхийлсэн байлаа шүү дээ. Ерөнхийлөгчийг 20-50-аараа гээд энтэй бол санал нэг байна. Ухралт авахгүй юу? Олон улс даяараа зөвхөн улс төр биш, зөвхөн шийдвэр гарах үйл явц биш. Бүр компани түвшинд бүх засаглалын түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэх шаардлага байна. Гендерийн асуудал томоор яригдж байна. Гендер гэдэг чинь зөвхөн ахын шинжтэй зүйл биш, эрхтгшийн асуудал яригдаад байна шүү дээ. Тэгэхээр яагаад вэ гэхээр эмэгтэйчүүд их орсон шийдвэр гарч байгаа явц үр нөлөө нь маш их эерэг байна гэдэг байгаа байхгүй. Ил тод байна, нээлттэй байна, нийгмийн хаягддаг асуудлууд. Тэгээ ялангуяа эдийн засгт оролцоог маш сайн хангаж байна. Иргэдээ тэгш болцоогоор хангахад толгоогоос маш сайн ажиллаулж байна. Дандаа ингээд өмнөх удирдлага эмэгтэйчүүд орсон удирдлагыг корпорацийн түвшинд, олон улсын санхүүгийн байгууллагуудын түвшинд бүр ингээд төр засгийн удирдлага яамдын түвшинд аваад үсгээр эерэг гараад байгаа гэдэг нь батлагдаад байгаа учраас эмэгтэйчүүдийн оролцоо маш их ярьж байгаа. Манай Монгол улсын түвшинд олон улсын нөгөө бас нөгөө харьцуулт байдаг. Тэрэн дээр гендерийн буюу хүйсийн одоо гişэдлийн юм индекс гардаг. Нөгөө World Economic Forum гэдэг өрсөлдөх чадрын одоо байгууллага байдаг шүү дээ. Швейцарт байрладаг. Тэрэнд бол 56 100 ононоос 56 индекстэй буюу ихэнх одоо боловсрол, одоо эрүүл мэндийн үйлчилгээ, янз бүрийн одоо оролцооны түвшинд бол манай эмэгтэйчүүд аягүй дайггүй цалингийн яалгаа энэ төр бас бусад зарим улсуудтай харьцангуй бас шүүмжлэлт бага өртөж байгаа. Харин эргээд яг нөгөө шийдвэр гарах түвшинтэй маш муу. Бүр 100-р байранд. 144 орноос. Тэгэхээр маш чамлалтай. Гэтэл одоо энэ ухрал чинь яригдлаа зөвхөн Монголд биш олон улсын түвшинд яригдах байхгүй. Ухрал хийгдлээ гэж байна. Тэгэхээр яг энэ бол сонгогчдын сонгуульд оролцохоор бэлтэж байгаа хүмүүсийн сэтгэлгээ шийдвэр гаргах, ёстой шийдвэр гаргах үеийн тэр. Тэгэхээр манай сонгогч энэ 15 хүнийг тултлан сонгоо явчих хэрэгтэй байхгүй. Тэгээ үнэхээр нийгмийн өөрчлөлт. За одоо хоёулаа сурталчилгаа хийхгүй. За би ярилцлагын төгсгөлд боловсролын тухай асуудал ярилцлага өндөрлөх гэсэн. Ягаад гэвэл өөрийн чинь бол би нэлээд Америкт сурч ирсний мэднэ, Канадад бас яаж ирсний мэднэ. Тэгээд өнөөдөр одоо энэ боловсролтой залуучууд өгүүлэгдэж байгаа энэ төргээд байгаа мөртлөөсөө яг хүмүүсийн төлөө ажилладаг төрийн байгууллагуудад чухамдаа дэлхийн хэмжээний сургуулиудад боловсрол эзэмсэн залуучууд нь ховор. Ягаад ч юм тэр намын тэрний хүн тэдний тэр манай сайд чинь тэр аймгийнх тэгээд тэр аймгийн нэлээ хэдэн хүн байгаа гээл энэ яриа бас л энгийн болцсон. Харин уг нь яаж засах вэ? Харин яаж засах вэ? Тэрийг засахын тулд одоо яг таны хэлдэг шиг тэр залуусын төлөөлөл уг нь одоо ингээд зориг гаргаад явж байгаа гэж би ойлгоод байгаа. Яг би одоо өөрийнхөө хамт олон бусад одоо найз нөхөд ингээ эргэн тойрныхны харахаар маш их чадaltaй мундаг хүмүүс идэг байхгүй. Тэгэхээр тэд нар маань байвал ус хөгжигч болохоор хурдтай ялангуяа хөгжиж болохоор санагдаад байгаа. Тэгээд миний ажилласнаар бол жишээлбэл Америк төгссөн докторийн зэрэг хамгаалсан мундаг залуучууд байна. Бүгд одоо их сургууль багшилж байна, профессор хийж байна. Тэд нар бол эр зоригтой сайн ажиллаж байна. Тэгвэл яг нөгөө янз бүрийн албан тушаал дээр шийдвэр гарах төвшөнд болохоор яалтчгүй өөр бас механизм ажиллаад байна. Өөр механизм ажиллаад эсвэл өөр хүмүүс нь орчхоор эсвэл уус нь одоо орчинд нь дасан цогцохоос өөр аргагүй эсвэл тэгэл гардаг юм шиг л байгаа. Тэнд нэг хоёр урсгал, хоёр өөр соёл яваад байгаа. Хоёр өөр сэтгэлгээ. Тэгээ сүүл рүүгээ зарим тохиолдолд одоо би энийгээ үйл зөвшөөрөх, үйл хүлээж авах ийм юу болчиход байна шүү дээ. Одоо энэ мундаг залуучууд, бүсгүйчүүд, түүхнүүд маань бол ихэнхдээ олон улсын байгууллага эсвэл төрийн бас байгууллагад ажиллаад байна шүү дээ. Хайран биш л дээ хийж байгаа юм хийж байгаа маш их хувь нэмэр оруулж байгаа. Гэхдээ таны хэлдгээр шийдвэр гаргах төвшин тэр төрийн албанд явж явах хэрэгтэй байхгүй бас тий. За яг энэний төлөө нэг зөрөгтэй нэг том юм хийгдэх хэрэгтэй баг. Тэгвэл
өнөөдөр ядаж ярьж явах хэрэгтэй байх. Ийм учраас ийм асуултыг тавьсан. Ингээ ярилцлагын маань цаг өндөрлж байна. Ямар ч байсан олон сэдвээр бид нар өмнө нь ярьж исэн сонгогчдын боловсролч гэж ярьж исэн, эдийн засгийн мэдлэг, эдийн засгийн сэтгүүлчд, эдийн засгаар өчтөг сэтгүүлчдийн боловсролч гэж ярьж исэн. Тэгээ одоо нэлээд олон сэдвээр ярьлаа. Ингээд урилга хүлээж авч нэвтрүүлэгт ирсэн. Баярлалаа, амжилт хүсье. За маш их баярлалаа. Урьж оролцсонд баярлж байна. Бүх телевиз үзэгчдээ энэ оройн мэндийг хүргэж байна. За баярлалаа. Цаг үе үзэл бодол нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт үндэсний стратегийн хүрээлэнгийн гүйцэтгэх захирал Баатар Жоо мөнх соёл оролцлоо. Анхаарал үзэгчдээ баярлалаа. Сайхан амраарай.